А тэр цааталт нь телефон нь. Телефон нь тэр цааталт нь байгаа. Цааталт нь телефон нь байгаа. Тэр телефон нь хараа. Харин нэг энэ өөр артмын төсөөс үүсэж болох юм сайн л зүйл гэхтээ маш сайн шинж тэр болж байна. Тэнд бол өөрсдөө өөрсдөө маш их юм. Телефон нь энэ наталт нь байгаа. Тэгээд самбын төсөөс дараа цэрийг дараа тэр нөө анхны болсноос өмнө Ааа.